Хошууд болтугай. Баярлалаа. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан Орхон аймгийн 290 гаруй ээжид алдар тэхийн одон гардууллаа. Үүнээс 30 настай хамгийн залуу 2 ээж алдар тэхийн 1-р одонгоор ингрэм ялалаа. Тодорхойлбол Баян-өндөр сумын Яргууд багийн иргэн, Эрдэнэ чулууны Даваа сүрэн, Даваат багийн иргэн, Батөлзийн Мөнх Цоож нар алдар тэхийн 1-р одон гардан авлаа. Хоёрдугаар удаа авч байгаадаа өнөөдөр маш их баяртай. Тэгээд гурван охинтой, нэг хүүтэй одоо өнөөдөр их сэтгэл хөдлөж байна. Гурван охин төрүүлээ дараач гурван охин гаргасан. Одоо хамгийн том охин нь 11-тэй. Тэгээд баг нь болохоор ой 6 сартай. Уран бир бассандаа маш их баяртай. Тэгээд энэ жил сая өцгтөр уран бир авсан. Бүх алдарт одоо авсан ээжүүдтэй бүгдийн баярын мэнд хүргэе. Тэгээд бүх Монголын сайхан ээжүүд, өсгөөчүүдтэй бүгдэнд нь ихсэн баярын мэнд хүргэе. Сайхан баярлалаа гэж хэлмээр байна да. Яг ээж нарыг жинхэнэ цэвэр хөдөлмөрийг үнэлж байгаа төрөөс өгж байгаа там өндөр шагнал гэж би бодож байна. Айгүй баяртай байгаа. За ингээд өнөөдрийн нийт бүх сайхан ээж нартай Монголын мянган мянган сайхан үүстэй өнөөдрийн сайхан өдөр болон маргаашийн хүүхдийн баярын толгойн баярын мэнд хүргэе. Танд баяр хүргэе. Сэтгэлээсээ онцож. Баярлалаа. Дөрвөн хүүхд төрүүлээд алдар тэхийн одоо авсан маш их баяртай байна. Үнэхээр сайхан сэтгэл өндөр байна. Бас гаднаас уран бир болсон. Гурван охин төрүүлж бас уран бир шагналыг авсан. Маш их баяртай байна. Одоогоор бол хүүхэд яг төрүүлье гэсэн бодлоо одоогоор бол яг байхгүй байна. Гэхдээ бас өндөр өтөн бас гэр бүл бас одоо хүүхэд төрүүлж өсөхдөө маш их баяртай, бас энэ шагналыг хүртэж байгаадаа маш их баяртай, бас маш их өндөр сайхан байна. Тэгээд одоо авсан бүх ээжүүдтэй баярын мэнд хүргэе. Мөн маргааш их хүрсэн баяр болох гэж байгаа. Их хүрсэн баярын мэнд хүргэе. Сайхан баярлаарай. Гурван хүүтэй, тэгээд том хоёр нь ихээр одоо 26 настай. Мэдээж хамгийн эрхэм дэд үнцэнтэй. Тэгээд хүүхдүүдтэй хайртай шүү л гэж байна. За бүгдэнд нь баярын мэнд хүргэе. Сайхан баярлалаа. Тэгэхээр бүгд нэрэл ингааж жаргал сайн сэтгэл хүсье өрөөе. 6 хүүхэдтэй, 4 хүү, 2 охинтой. Өөр хүүхэд гэдэг бол хүний амьдралыг тэгэл ер нь отгоч. Монголынхоо нийт алдар тэхийн одоо авч байгаа бүх сайхан ээжүүдтэй энэ сайхан одонгоо зүүгэж явж байгаад нь баяр хүргэе. Тэгээд маргаашийнхаа их хүрсэн баярыг сайхан баярлж тэмдэглэж өнгөрөөлөөрэй гэж хүсье. Дөрөв хүүхэд төрүүлсэн. Одоо хүмүүжүүлж байна. Өнөөдөр бас эхийн 2-р одон авсан сэтгэлээсээ онцож. Маш их баяртай байна. Тэгээд хамтдаа одоо авж байгаа нийт ээж нартаа бас баяр хүргье. Монголын үрс маш олон болтугай.